Hello. За, оюутан хүн байна. Өнөөдөр би та нарт болохоор манай сургууль дээр Hope Pantry гэдэг одоо оюутнуудад үнэгүй хоол одоо хоолны материал өгдөг ийм газар руу бүгдээрээ хамтдаа аялцгаая. Мөнгөгүй жоохон тий хоол хүнс авч чадахгүй үед аймар туслалцаатай юм газар байгаа. Тэгэхээр ямар чанга ирдэг. 2-7 хоногтоо нэг юм уу 7 хоногтоо нэг юм ирж шүү гээд бөглөсөн. Би чинь сургуульд аймар өндөр төлбөр төлж байгаа. Тэгэхээр нэг үсрээл би нэг 50 доллар ч хүрэхгүй мөнгөөр хүнс авна. Гаднаа болохоор ийм юутай байгаа. Ингээд ер нь бол хүссэнээрээ тэр хараа, seriously, don't be shy, take what you can use гэнэ. Тэгээд гэхдээ би энийг бол хэзээ ч оролдож үзээгүй. Надад гоё санагддаггүй. Тэгээд талх байна. How you doing, guys? Good, how are you? Pretty good. And I'm doing a vlog. Is it okay? A vlog of Yeah. the pantry? Yes. Yeah, that should be fine. Are you going to use the pantry? Yes. So just make sure that you sign in. Thank you. Yeah. Yeah, I don't see why it would be a problem. За, ингээд энэ чинь өөрийнхөө одоо сурагчийнхаа кодыг хийдэг. So it's not like hard research. За, нэг иймэрхүү хэсэг байгаа. За, энд юмнуудаа тавьчих. I asked like the different ones. За, юу юу байна вэ гэхээр limited one milk. If you need almond milk, please let us know гэнэ. За, almond milk авч болж байна. Би энэ сүүнд дуртай. And I wouldn't. And эндээс бол ингээ хүссэнээрээ авч болох юм жижигхэн мини юм сүүнүүд байна. Жимс мэмстэй. Тэгэхээр өнөөдөр нөгөө нэгдэх өдөр, тэгээ би жоохон орой хаахаас өмнө ирж байгаа болохоор хүүхдүүд хоосолцсон байна. За, энд юм хөлдөөсөн талхнууд байна. Гэхдээ эд нар биш үү аймар гоё амттай. Би нэг ийм уудтайг нь авч хэрэглэж үзсэн гэсэн чинь ийм пиццатай, тэгээд бүр ингээд аймар гоё талхнууд байсан. За, энд болохоор юу вэ? Limited one cotton candy гэнэ. Strawberry cotton candy. За, би бол ийм мэддэггүй. Гоймон байна. Not one each kind, one total гэнэ. За, энэ нөгөө алдартай миний дуртай. А би энийг нэг идэж үзсэн. Тэгэхдээ надад нэг гоё санагдаагүй туунаатай ийм cheese. Тэ одоо mac and cheese гэх юм уу? I have red runny. За, энэ mac and cheese-ийг аваад үнэхээр хоолойгоор даваагүй. Маш муухай амттай. За, тэр дээр гоймон байна. Бэлэн гоймон байна. Mini pretzels. За, би иймэрхүү юм мэдэхгүй. За, эд нар болохоор ийм ладалсан бүтээгдэхүүнүүд, вайн ладалсан хоолнууд гэх юм уу, оюутан хүнд бол дангараа л та. А энэ печень байгаа. Би энэ печеньийг нэгийг авсан. Үнэхээр хоолойгоор бас даваагүй аягүй хэцүү амттай байсан. Гэхдээ яг өлсөж явах үед бол хангалттай л та. За, энэ болохоор юу аа? Zero sugar water. Okay. Шош байна. Би эндээс ер нь шошнууд аймар их авдаг. Potato flakes гэнэ. А за, би энэ туунанд бол дуртай. Гэхдээ нэгийг л авч болох юм байна. And also they have white chicken and almonds. За, ер нь шууд уудлаа. Can I get a bag? Yeah, go ahead. So like make it applicable. Yeah. And then За, нэг уут авч тавьж байгаад нэг almond аваад, нэг tuna аваад, би эндээс бол peanut butter сардаа нэг авдаг. Аймар үнэтэй peanut butter биш ч гэсэн ер нь дажгүй. Or I'm sorry. Or надаа энэ strawberry jam, энэ аймар гоё амттай. Энийг бол зүгээр тарагтай холиод уухад зүгээр тасархай. Гэхдээ надад гэрт байгаа болохоор авахгүй. And what is that? They have sliced peaches, tropical fruit salad. That'll be good. But what is that? How is the chips? Chips идэхгүй. Smoky BBQ flavor. I don't know what it is, but I'll take this. Бичэн юм л даа. And love this oatmeal. So yeah, I'll get that. It is with the sugar, brown sugar. Or what we have. Энэ бол no limits, яагаад гэвэл удахгүй хугацаа нь дуусах гээд болохоор хүссэнээрээ аваарай л. <gasps> They have a blueberry. I want blueberry. Let me guess it. They have, what is that? Chili con carne with beans. Beans. What is that? Macaroni. Tomato sauce, traditional sauce. What is that? Garlic herb? Oh, but pasta sauce. Looking good. Beef stew. За, энийг зүгээр гэртээ авчиж тавьчих уу? Yeah. What is that? Даам ариун цэврийн хэрэглэл байдаг юм байна. Би бол энийг ерөөсөө харж байгаагүй юм байна. Hi, I'll get that. Oh yeah, that's it. Oh, they have white potatoes and beans and cut yams. That's enough for me. So yeah. Thank you so much, guys. Have a great day. Thank you. За, юу юу авснаа харцгаая. Cotton candy, almonds. Actually, I don't know what is that. I think it is something crispy chips or something. Lay's, my favorite flavor, salt. I never tried this before. What is this? I don't know. Well, we'll see. Аа, энэ зүгээр нөгөө сүү хийж иддэг юу вэ? Нөгөө нэг юм өглөөний цай шиг, cereal шиг. I don't like it. Өглөөний цайндаа уух дуртай obvious байна. Ийм peach-ний juice байна. Нөгөө шахацсан. Тэгээ би энийг зүгээр заримдаа йогурттай ч юм уу хольж идвэл гоё гэж бодож авсан. Туна. Би харин жоохон буруу хэлээд идэм юм шиг байна. Би бол туна бол туна туна юу гэвэл туна туна. That fish. Tuna or tuna. Tuna. Oh, thank you. Thank you so much. You're welcome. Thank you. Tuna. Okay. Okay, they call it tuna. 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 За, тэгээд утсаа түшүүлээд тавьсан байгаа зүйл бол blueberry. Яг 7 хоногтоо нэг гээд байгаа юм шиг хэрнээ ер нь бол зөндөө олон ирж болдог. Тэгээ нэг аймар гоё юм байна. За, тэгээд оюутан хүний амьдрал. Тэгээ би энэ амьдралд аймар сэтгэл хангалуун байгаа шүү. Тэгээ одоо гайгүй жоохон завтай болж байгаа хүүш миний нэг юм яасан бол та. Энэ дотор зөгийн балтай ус хийж уугаач та нар. Бичлэг үзэхэд баярлалаа. Тэгээд өөр дараа нь ямар бичлэг үзмээр та бас коммент хэсэгт бичээрэй. Тэгээд bye. Үнсэжтэй. Үнсэжтэй..